хүчтэй таглаж шунлаар сэтгэлээ дүүргэж явах үедээ болсорно. Ийм болно гэж даанч сонсонгүй. Өлсөөдэн Анчангадэн Үйг охин жаахан тэвчэч Газар нутгай сүүтгэж ийм болгосныхой нүглийг намжлах ганцхан боломж Миний охин Энэ цөлдсөн газар нутгай Ногоон судалтаатай сайхан болохыг заавал хараарай. Тэр бол төвчдөг юм шүү. Өвөө, би тэр удаа хүлээх юм. Тусдаар гарахааш болхондээ. Та яад юм болж байна дээ. Бид нэр гомдоогүй та харин өвөд минь үлдсэн сүүлийн үндсийг амьдрал болгож өгөөч. Харууд нь бид ит баялгийг биш ирхэн байгалаа дээдлэж өдрхөө амлаж байна. Бурхан бид энэс гүйж Оо, үгэн хөөс. Аа за. Али. За, али. Модоо усах юм уу нөхөн? За. Бурлын хөхтөр даарчлаа. Али. Али, бурлын хөхтөр наасвч. Төв. За, өөхөө ирэм мод удахгүй хөө өндөр болно. Олон ч болно.